Уудам талаас анхны туурай мөр татаж, цагийн чамыг түүчээлэн он цагт авралдан хордолж, түмэн чим нэгэн хэмнэлд хоршин, итгэл, зориг, уруу хаанаар хатуулшин он цагийн ширүүн урсгалд хазаар тэмцүүлж, аян замын орчилд эр чаван шинэ цагийг зорин давхисаар ирлээ. Туулсан замынхаа их тоосыг өөрийн хэмнэл царайгаар тэлэн, энх ирээдүйн сүг эрч алдалгүй итгэл төгс хурдлана. Их үйлсийг зорин урагшлах бэлэг их ерөөлийн дор сүрээр дарагч хэмээх гал морин жилийн сар шинийн мэндийг дэвшүүлье. Өнөд дэвших өсөлтийн түүхийг хамтдаа бүтээлцсэн харилцагч танд баярлалаа. Капитрон банк.